Сайн байцгаана уу хүмүүстээ та бүхэндээ орой минь төвшүүлье. Эрдэнэ телевизийн баасан гарагийн орой мэдээллийн хөтөлбөр эхэлж байна. Эхнийх мэдээ танилцуулъя. Эрдэнэ төлбөрийн ил урахад нэвтрүүлсэн диспетчерийн Петрам системийн өнөөгийн байдал дүн шинжилгээ хийж, зарим техник суурилагдаагүй тул масс системийг зохион бүтээж нэгтгэсэн холболт хийсэн байна. Мэдээллийн дэлгэрэнгүй хүргэе. Ил урхан хүрээнд тодорхой цэгүүдэд 9 ширхэг цамхаг, 4 ширхэг хөдөлгөөнт станцуудыг байрлуулсан ба мөн технологийн тоног төхөөрөмжүүдээр Петрам системийн мэдээлэл дамжуулах меш сүлжээний тоноглол, өндөр наривчлалын GPS техникүүдийн кабинд дэлгэц тоноглолуудаар тоноглон ажиллаж байна. Экскаватор 31 нэр төрөл, өрмийн машин 33 нэр төрөл, өөрө булгагч 19 нэр төрлийн тоноглолуудаар тоноглогдсон юм а. Петрам систем нэвтэрснээс хойш липхэр 9350, Билаз 75131 маркийн 81-р техникүүд ашиглалтанд орсон учраас Петрам системийн тоноглол суйрлагдаагүй ажиллаж байна. Экскаваторын ажилд Билазын рейсийг ээлж дууссаны дараа нөхөн оруулж байгаа учраас тухайн ээлжийн явцад баяжуулах фабрикт зөөж байгаа хүдэрдэх зэсийн агуулгыг үнэн зөв бодтой харахад хүндрэл гарч байгаа. Иймээс үлдсэн тоног төхөөрөмжүүдийг яаралтай тоноглох шаардлагатай юм байна. Петрам системийн хэрэгжилтийг хангахын тулд бид нар масс гэдэг юм масс гэдэг систем зохиочод байгаа. Тэр нь яах гэхээр одоо яг уурхад явж байгаа рейсүүд Петрам системийн өгдлөөс дамжаад массаар дамжаад ороод ирж байгаа. Тэр нь одоо яг тухайн үед явж байгаа агуулгыг хянахад хэлбэр болгож байна. Дээрээс нь Петрам системээс уулын ажлын тайлангууд зөндөө олон 100 эдэн тайлан гаргаж болдог. Тэр тайлан нь болохоор манад ойлгомжгүй хөрсөн дээр буухгүй юм тайлангууд гараад байгаа. Масс болохоор бид нар өөрсдөө хэрэгтэй Петрам системийн өгдлөөс өөрсдөө хэрэгтэй мэдээллүүдэд түүж аваад тайлан гаргаж байгаа. Хоногоор, 7 хоногоор, 10 хоногоор, сараар, улирлаар, жилээр гээд тийм тайлан гаргаж авч байгаа. Ил урахад диспетчерийн Петрам системийг нэвтрүүлж ажиллах явцад техник болон програм алдаанууд гарч байгаа. Билаз болон ЭКГ-10 экскаваторууд дээр урд нь ажиллаж байсан туршлага байхгүй юм а. Програм талаас гарч байгаа алдаануудыг засуулах талаар Макромайн компани удирдлагуудад мэдэгджээ. Экскаваторуудын сүлжээ тасрах, байршил буруу заах тохиолдлууд гарч байгаа. Экскаваторын орцонд ажилд хийлгэж байгаа билаз болон экскаваторын хажууд ачуулах гэд хүлээж байгаа билазуудын ажилтны хугацааг давхар тооцож бүртгэж байгаа нь машинистийн ур чадварын тайланг буруу гаргахад хүргэж байна. Иймээс экскаваторын орцонд ажилд хийлгэх радиусын хэмжээг наривчлах шаардлагатай учраас масс системийг зохион 3 дугаар сараас эхлэн нэвтрүүлж эхлээд байна. Орхон аймгийн засаг даргын тамга газар иргэдийн төлөөлөгчдийн хурлаас дэмжин 17 жилийн дараа Монгол хэлбэчгийн улсын олимпиадыг 2 дахь удаага Орхон аймагт зохион байгуулж байна. Тус үйл ажиллагааны нээлттэй уурхачин соёлын ордонд өнөөдөр боллоо. Монголчуудын түүхэнд хамгийн урт удаан хугацаанд хэрэглэгдэж түүх соёл уламжлал ёс заншлыг бидний амьдарч байгаа энэ цаг хүртэл тээж авч ирсэн оюуны үнэт төв бол Монгол хэл бичиг үсэг юм а. 49 дахь удаагийн Монгол хэл бичгийн улсын олимпиадыг Орхон аймагт зохион байгуулж, аймгийн засаг даргын тамгын газраас ивентэтгэж, улсын шилдэг сурагч багш нарыг тодруулахаар боллоо. Монгол хэл бичгийн 31-р олимпиадыг 17 жилийн тэртээ манай аймагт зохион байгуулж байсан юм. Энэ жилийн хувьд зохион байгуулалтанд онцгой анхаарч их хэлний өдрийг тохиолдуулан Монгол бичиг уран бүтээлийн үзэсгэлэн олон нийтийн хүртэл болгож байна. Засаг даргын мөрийн үйл ажиллагааны мөрийн хөтөлбөрт бол Монгол хэл, физик, математик, химийн олимпиадыг жил тутам авахар үндсэн чиглэл туссан. Энэ хүрээндээ Монгол хэлний улсын олимпиадыг улсын зохион байгуулах хороонд санал тавьснытэйгээ 5 дугаар сарын 5-аас 6-ны хооронд 2 өдөр ингэ зохион байгуулж байгаа. За энд 21 аймаг нийслэлийн дүүргүүдээс маань 30 багш 30 тэргүүний сурагчид оролцсон үйл ажиллагаа маань өнөөдөр нээлттэй хийж байна. За энэ 49 жилийн хугацаанд манай аймаг бол 2 дахь удаага энэ их хэлний олимпиадыг санал тавьж зохион байгуулж авч байгаагаараа бас онцлог болж байна. 31-р олимпиад нь манай дээр болж ирсэн. 17 жилийн дараа 49-р олимпиадыг манайх зохион байгуулж авч байгаагаа онцлог байна. Бүх аймагуд ирсэн, бүртгэл юмнуудаа хийсэн. За санхүүжилт хөрөнгө оруулалтыг бол засаг даргын тамгын газраас бүх зардал мөнгийг дааж ивент итгэж байгаа. Бид бэлтгэл ажлыг
маш сайн хангасан оролцож байгаа багш сурагчтай бол өндөр хэмжээнд хүлээн авч байрлуулсан үйл ажиллагаа маань өнөөдөр ингээд эхэлж байна. Монгол хэл бичгийн олимпиад 2 өдрийн хугацаанд зохион байгуулагдана. Олимпиадыг зохион байгуулах хорооны дараагаар Монгол Улсын боловсролын их сургуулийн Монгол судлалын сургуулийн захирал Гавьят багш доктор профессор Өнөр Баянаар удирдуулсан доктор профессор Гавьят багш нараас бүрдсэн 9 гишүүнтэй баг ажиллаж байна. Монгол хэл бичгээ хайрлан хамгаалах, хэлний аюулгүй байдлыг ханган ажиллахад Монгол хэлний зөвлөл анхааран ажиллаж, түгээн дэлгэрүүлэх чиглэсэн цогц зүйл ажиллагааг зохион байгуулж байгааг Олимпиадын нээлтийн үеэр онцоллоо. Энэ төрлөх хэл бол аливаа улсын үндэсний өөрөөр хэлбэл үндэсний дархлааны нэг зүйл. Монгол хэл бол монгол хэл, монгол бичиг гэдэг бол дэлхийн хүн төрөлхтний түүхэнд монголчуудын оруулсан их хүнтэй зүйлийн нэг нь бол одоо энэ төрлөх хэл бичиг гэж ингэж бид нар ойлгодог. Тэр тусмаа энэ Эрдэнэ тот бол Монгол улсын бүх аймаг, бүх сумаас ирж энэ сайхан удаа газрыг байгуулж Эрдэнэт бол одоо энэ олимпиадыг 49 дугаар олимпиадыг зохион байгуулж байгаа Эрдэнэт хот бол юу гэхтэй зэрэг дэлхийн одоо орчин үеийн хүн төрөлхтний түүхэнд Монголын нэг их одоо тийм орчин үеийн одоо үйлдвэр, орчин үеийн том бүтээн байгуулалтыг бий болгосон ийм газар. Тэгээ Монгол улсын хэмжээнд 49 дугаар олимпиадыг энэ зохион байгуулж байгаа нь бол их сайхан одоо зүйл. Тэгээд энд зөвхөн одоо хэл бичгийн мэдлэг боловсролоо шалгарсан багш сурагчид сорихоос гадна бол дэлхийд одоо алдартай Монголын том бүтээн байгуулалтын газар энэ 21 аймаг сумаас ирсэн одоо багш сурагчид танилцж үйлдвэртэй бол одоо үйлдвэрийн бүтээн байгуулалтаа тэнд ажиллаж байгаа ажилчид, инженер, техникийн хүмүүс, хөдөлмөрчтэй бол ингэж уулзаж учирч энийг нүдээр үзэж байгаа гэдэг бол энэ давхар одоо завшаантай хэрэг гэж ингэж ойлгож байна. Монгол хэл бичгийн улсын олимпиадад аймагтаа тэргүүлсэн монгол хэл бичгээр улсын хэмжээнд өрсөлдөхүйц чадварлаг 30 багш, 30 сурагч өрсөлдөж байна. Мөн үндэсний бичиг соёлын өдөр жил бүрийн 5 дугаар сарын эхний 7 хоногт тохиодог. Үүнийг тохиолдуулан амралтын өдөр үндэсний бичиг соёлын зөвлөлийн бүрэлдэхүүн хүрэлцэн ирж, манай аймгийн тэргүүний бичиг соёлоод тэн түгээгчдийг алдаршуулах үйл ажиллагааг зохион байгуулах юм байна. Эрдэнэ төлөвлөрийн хөтөлбөрийн аюулгүй эрүүл ахуй байгаль орчныг хамгаалах хэлцээс сар бүр зөвлөгөөн зохион байгуулж таялан тугсаанд хийсэн ажлаа дүгнэн ярилцдаг. Өнөөдөр тус хэлцээс 4-р сарын ажлаа дүгнэх зөвлөгөөн зохион байгууллаа. Зөвлөгөөний эхэндээ хөдөлмөрийн аюулгүй байдал эрүүл ахуйн аюулгүй ажиллагчдад шагнал гардуулах үйл ажиллагаа боллоо. Аюулыг мэдээлэн гарч болцшгүй осол аваарыг олж илрүүлэн түүнийг мэдээлснээр аюулгүй ажиллагчаар шалгаруулан хөдөлмөрийн аюулгүй байдал эрүүл ахуйн асуудалд ажилчдыг идэвхтэй оролцуулж байна. Аюулгүй ажиллана гэдэг бол тухайн хүний хөдөлмөр хийх үедээ өөрийн биедээ болоо бусдыг гэмтээхгүйгээр зөв гүйцэтгэх хамгийн гол нь тэгээд тухайн аюул эрсдэлтэй байдлыг бол өөртөө айл болохоор аюул ослоггүйгээр байлгахын тулд бүх талаас нь хичээх ёстой. Ер нь бол аюулгүй ажиллана гэдэг нь бол тухайн ажлыг үүсгэж байгаа хүний бол өдөр болгоны одоо үүрэг функцэнд бол орцсон байдаг. Гэлээ гэхдээ тэр тухайн ажлын ашиглалт болоод үйлдвэрлэлийн процесс улмаас тэр бол ямар нэгэн самсраг байдлаар юм нөхцөл байдлыг үүссэн байх магадaltaй байдаг. Үйлдвэр маань олон жил ажиллаж байгаа учраас ер нь техник тоног хөрөмжүүл байнгын ажиллагаатай байгаа учраас тэр болгоныг өдөр болгоно нэгтлэн шалгаж явах ёстой. Тэгж тухайн одоо үйлдвэрлэлийн процесс болоо тухайн хүний ажил бол идэвхтэй чанартай үр бүтээлтэй ажиллах гол үндэс болж өгдөг. Хөө ер нь өөртөө болон бусдад хэр зэрэг ажиллаараа хөдөлмөрөөр нөлөөлж байгаа, аюулгүй ажиллаж байгаа орчин тойрныхоо байгаа нөхцөл байдлаараа үлгэрлэхийг л одоо хэлж байгаа бах. Одоо жишээ нь ихэд ажлын процесс явагдаж байгаа тохиолдолд хаана аюул эрсдэл байна, тэрийг анх олж харсан хүн одоо хамт олноо уриалж энэ тийм аюул осол гарцсан байна. Ийм магадaltaй байна гэдгийг л анхааруулахад л орших бах та. 2017 оны 3 дугаар сард болсон хөдөлмөрийн аюулгүй байдал эрүүл ахуйн зөвлөгөөнөөр 9 даалгавар шийдвэрт тусаржээ. Жил бүрийн 4 дугаар сарын 28-ны өдөр болгодог хөдөлмөрийн аюулгүй байдал эрүүл ахуйн дэлхийн өдрийг угтах ажлын хүрээнд 2017 оны 3 дугаар сарын 30-ны өдөр батлагдсан хөдөлмөрийн аюулгүй байдал эрүүл ахуйн соёлыг ажлын байранд нэвтрүүлээ. Сарын аяны төлөвлөгөөнд орсон арга хэмжээний биелэлтийн талаар ярилцлаа. Сарын хугацаанд хөдөлмөрийн аюулгүй байдал эрүүл ахуй байгаль орчныг хамгаалах хэлтсээс бүтцийн нэгжүүдийн харьяа, үерээ усны сууг шууд, даланг цэвэрлэх, нөхөн сэргээх, засварлах болон хариуцсан талбайн элс хайрга зэргийг цэвэрлэх ажлыг
зохион байгуулжээ. Үйлдвэр анх байгуулагдсанаас хойш 2003 он хүртэл хугацаанд ил уурхай овоолгуудад устгаж булшилсан хаягдал химийн бодисын дэлгэрэнгүй бүртгэл судалгаа гаргахаар төлөвлөсөн байна. Хөдөлмөрийн аюулгүй байдлын эрүүл авахын сарын 1-ний хүрээнд цэг нэгжүүдийн дунд хөдөлмөрийн аюулгүй байдлын эрүүл авахын хууль дүрм журам зааврыг танилцуулах зорилгоор асуулт хариултын тэмцээнийг үйлдвэрийн хэмжээнд өнөөдөр амжилттай зохион байгууллаа. Мэдээ үргэлжилж байна. 2016 оны 1-р ээлжийн цэргийн жинхэнэ албанаас халагдаж байгаа төрүүч баялдагчдыг хүлээн авах ажлыг 5 дугаар сарын 1-2-ны өдөр зохион байгуул дуслаа. Тэгвэл үргэлжлүүлэх 2017 оны 1-р ээлжийн цэрэг таталгаа ажлыг манай аймагт 5 дугаар сарын 3-наас 7-ны өдрүүдэд зохион байгуулах юм байна. Монгол Улсын цэргийн тухай хуулийн дагуу 2017 оны 1-р ээлжийн цэрэг таталгааг 5 дугаар сарын 3-наас 5 дугаар сарын 7-ны хооронд зохион байгуулан явуулахаар болсон. Энэ жилийн тухайд 18-аас 25 насны 800 гаруй залуучуудад цэргийн жинхэнэ албаны зарлан дуудах бичгийг хүргүүлснээс эрүүл мэндийн үзэлгээр тэнцэн тодорхой хувийг цэргийн албанд татах, мөн цэргийн дүйцүүлэх алба, цэргийн гэрээ талбанд элсүүлэх ажлыг 2 өдөр зохион байгуулж байна. Энэ бол 2 дугаар сарын 8-ны өдрийн 52 дугаар тогтоол гарч дараа нь зэрэг сүчийн шинжилгээ дараагийн 3 дугаар сарын 27-ны өдрийн 27 тушаалын дагуу аймгийн засаг дараагийн 4 сарын 17-ны өдөр Орхон аймагт цэргийн жинхэнэ албаны таталгааг болгоход 127 төр захимж гарсан. За үүний дагуу 2016 оны 1-р ээлжээр цэргийн албанд татагдан цэргийн алба авах хугацаа дуусч бэлтгэлээр харагдж ирж байгаа төрүүч байлагч нарыг хүлээж авах ажлыг 5 дугаар сарын 1-2 өдөр зохион байгуул явууллаа. За 18-25 насны иргэдэг цэргийн жинхэнэ албанд татах, цэргийн гэрээ талбанд элсүүлэх, цэргийн дүүцүүлэх албанд элсүүлэх ажил 5 дугаар сарын 3-наас 6-ны өдөр зохион байгуулан явагдаж байна. Цэргийн жинхэнэ албаны 2017 оны 1-р ээлжийн цэрэг таталгаар Баян өндөр сумын 21 баг, Улаанд Жаргалан сумын 3 баг, нийт 24 багаас 800 гаруй иргэдэд цэргийн зарлан дуудах зогссон байгаа. За бид цэргийн шатаа шилдэ 2 удаа энэ цэргийн насны залуучуудын эрүүл мэндийн төвшинг тогтоож, эрүүл мэндийн байдлын тогтоохтой бид нар одоо энэ эрүүл мэндийн үйлчлэгийг эдгээр насны иргэдэд үн төлбөрөөр зохион байгуул явуулдаг. Тэгэл манай хамаа авч хилдэс цэг төгөхгүй тэгэл ирэн гэж хэлэхгүй гэл өөрөөсөө тэгээ 3 жилийн алба хаасан хүмүүс тэгээд яв гэж хэлсэн. Тэгээд өөрөө ч явах сонирхолтой байгаа. Зарим хүмүүс бол тэгээд явахгүй гээл эмчийн бичиг хийлгдэг юм билээ. Тэг бас буруулах л та. Яваад ирсэн дээр бах гэж боддоо шүү дээ. Уун л эр зэрэг гэдэг чинь нүүн л эр хүний үүрэг шүү дээ. Хүн л үүрэг тэгээд өөрөө биелүүлэх хэрэгтэй. Тэгээд дөнгөсний хилдгээр яг та эр хүн чинь цэрэгтэй байх хэрэгтэй. Тэгээд тэгж л байна да. Эр зэрэг гэдэг чинь шорон биш шүү дээ. Эр хүний үүрэг нэс. 2014 оноос Монгол Улсын хэмжээнд оюутан цэрэг хөтөлбөрийг хэрэгжүүлж эхэлсэн 2017 оноос эхлэн анх удаа оюутан цэрэг цэргийн мэрэгжил сургалт олгох гэсэн хуулийн заалт заагдсны дагуу засгийн газрын 32 дугаар тогтоол гаргаж манай аймгийн хэмжээнд үйл ажиллагаа явуулж байгаа технологийн дээд сургууль, орхон сургууль, маргад сургууль, мэрэгжил сургалт үйлдвэрлэлийн төв, хөдөө аж ахуйн мэрэгжил сургалт үйлдвэрлэлийн төвийн нийт 60 оюутан цэрэг цэргийн мэрэгжил олгох танхимын сургалтанд 4-р сарын 1-ээс 6-р сарын 1-ний хүртэл хамрагдаж байна. Харин 6-р сарын 15-наас 8-р сарын 15-ыг дуустал оюутан цэрэг цэргийн хээрийн сургалтанд хамрагдаж цэргийн албыг дүйцүүлэн хаахаар болжээ. Мэдээ үргэлжилж байна. Эрдэнэ төлбөрийн ав тээврийн байгууллагын хамт олон хавар зууны бэлтгэл ажлын хүрээнд нийтдээ 17 төрлийн ажил хийхээр төлөвлөн ажлын гүйцэтгэл 80% байгаа тухай ав тээврийн байгууллагын үйлдвэр техникийн хэлцээс мэдээллээ. Тус хамт олон 3 чиглэлээр хавар зууны бэлтгэл ажлыг ханган ажлын төлөвлөгөөний дагуу ажиллаж байна. Автоэрийн байгууллагын нийт тээврийн хэрэгсэл машин механизмуудад улирлын үйлчилгээ хийх ажил дуусах шатанд ороод байна. Усалгааны зориулттай автомашинуудын нэмэлт төхөөрөмж, тоноглолуудад засвар үйлчилгээ хийж, техникийн бэлэн байдлыг ханган, зам барилга, газар шорооны ажил гүйцэтгэх зориулттай хүнд машин механизмуудыг ажилд гаргахад бэлэн болгоод байна. За автоэрийн байгууллага 2017 оны хавар зууны бэлтгэл ажлын хүрээнд барилга байгууламж, механик эрчим хүч, аж ахуйн байгууламжийн гэсэн 3 чиглэлээр нийт 17 нэр төрлийн ажил төлөвлөгөө ажиллаж байна. Одоогийн байдлаар барилга байгууламжийн хувьд дээврийн засварын ажлуудыг төлөвлөгөөний дагуу их барилгын хэлтс ИПО-гоор хамтран хийж гүйцэтгэж явж байна. Мөн нийт хөдөлгөөн 297 дээврийн хэрэгсэл байгаа. Дээврийн хэрэгслүүдээр улирлын үйлчилгээг шат тараалттай хойрын дагуу хийж гүйцэтгэл 80% явж байна. Мөн эрчим хүч дулааны талаар ходуудыг цэвэрлэх,
бусад ажлуудыг төлөвлөгөөний дагуу хийж байна. Мөн шаардлагатай үйлчлэгүүдийг хийж ин зуны улиралд шаардлагатай сэлүүг материалуудыг авч намар эхлэхээс урд шаардлагатай засвар үйлчилгээнүүдийг хийж гүйцэтгэхээр төлөвлөлөө ажиллаж байна. Хүчтэлийн тоног төхөөрөмж болон трансформаторын дэд станцуудад үзлэг засвар үйлчилгээ хийж дуусгажээ. Авто засварын газруудад байрлах авто угаалга, өргөн тээвэрлэх болон суурин тоног төхөөрөмжөд улирлын үйлчилгээхийн шаардлагатай тохиолдолд засварын ажлуудыг хийхээр төлөвлөжээ. Илуурхайн технологийн зам болон өөрийн машинуудыг эргэлтийн усаар хангах зориулалттай ус түгээх цэгийн хаалт, ус дамжуулах хоолой болон бусад тоног төхөөрөмжүүдэд засвар үйлчилгээ хийж бэлэн байдлыг хангажээ. Түүнчлэн үерийн усны сувг шуудаг цэвэрлэн ус зайлуулах хоолойг засварласан байна. Спортын төрөлжсөн сургалттай ирээдүйн одод сургууль нь Монгол улсын нэрийгээ дэлхийн тавцанд өргөхөө спортын ирээдүйн ододыг бэлтгэж байна. Тус сургуулийн хамт олон эцэгчүүдээ сурсан мэдсэн зүйлээ тайлагнаж үйл ажиллагаагаа танилцууллаа. Хөтөлбөрийн 5 дугаар сард аймгийн боловсрол биеийн тамир спортын төрөлжсөн сургалттай дотуур байр бүхий ирээдүйн одод сургууль нь үйл ажиллагаагаа танилцуулж олон нийтэд мэдээлэл өгдөг. Ирээдүйн одод сургууль өргөжин 6-аас 11-р ангийн 9 бүлэгт 171 гаруй сурагч спортын 9 төрлөөр хичээллэж байна. Тус сургуулийн нийт сурагчид тэдгээрээ эцэг эхчүүд сургалтын үйл ажиллагаатай танилцаж хүүхдүүдийнхээ мэдсэн сурсан эрдмийг сонирхлоо. Бие бядрын өндөр хөгжилтэй хүмүүнлэг ийм иргэнийг төлөвшүүлэхэд гол зорилгоор болгож оршиж байгаа. Ингээ ерөнхий боловсролын дунд сургуулийн мэдлэг боловсролыг эзэмшихээс гадна бидний спортын мэрэгчсэн тамирчин бэлтгэх ийм үйл ажиллагааг гол болгож явуулж байгаа. Одоо ингээд манай сургууль нийтдээ төв дэлхийн олон улсын өсвөрийн аврах шалгаруулах тэмцээнээс нийтдээ алтан медаль 123, мөнгөн медаль 183, хүрэл медалийг 434 сурагчид хүртээд байна. Үүний дотроос олон улсын хэмжээний мастер 6, спортын мастер 20, дэд мастер 23 сурагч дэд мастерын болцлыг хангасан байна. За өнөөдөр бид нэр 2016-аас 17 оны хичээлийн жилийн хөтөлбөр зорилтыг хэрэгжүүлж гарсан үр бүтээл амжилттай болоод Орхон аймгийн иргэд их эцгүүд багш сурагчдтай тайлагнах нээлттэй хаалганы өдрийг зохион байгуулж байгаа юм. Спортын төрөлжсөн сургалттай ирээдүйн одод сургууль нь ял дамжилтын төлөө хамтдаа уриатагаар дэлхийн, улсын болон бүсийн чанартай тэмцээн оролдоонуудад амжилттай оролцуулсаар байна. Ирээдүйн одод сургуулиас олон улсын хэмжээний мастер 6, спортын дэд мастер 23, спортын мастер 20 төрөн гарч аймгийн аврах шалгаруулах, өсвөр үеийн улсын аврах шалгаруулах болон олон улсын чанартай тэмцээнүүдээс нийт 142 алт, 183 мөнгө, 434 хүрээлт медаль хүртсэн амжилт гаргажээ. Тус сургууль дэлсэн суралцаж спортын боловсрол авах хүсэлтэй сурагч сонирхсон эцэг эхчүүдэд зориулан нээлттэй хаалганы өдөрлөгийг энэ сарын 4-ний 17 цагт Уурхайчин багт байрлах тус сургуулийн спорт зааланд зохион байгуулж тамирчдын үзүүлэх тоглолтоор бэлэг барьлаа. Мөн сурагчдын эссе бичлэг, наамал, хайчилбар, шүлэг зэрэг хичээл дээр болон чулуу цагаар аварсан олон төрлийн бүтээлийн үзэсгэлэнг дэлгэн тавьсан байлаа. Манай мэдээллийн хөтөлбөр зочны ярилцлагын цагаар үргэлжилж байна. Зуны мандаа бүтээн байгуулалт дэлхийн шилдэг аж ахуйн эрдэнэ үйлдвэрийн эрдэнэ визийн мэдээлэл хэлбэр таам дугаар өгнөд үзэгч таамд орой мэдээлэлшүүлээ. Эрдэнэ визийн мэдээлэл хэлбэрийн өнөөдрийн зочны ярилцлагын цаг маань гэдэг бэлэн болж байна. За өнөөдрийн зочноор Орхон аймагт үйл ажиллагаа явуулж байгаа медиа бас төвлөгийн чанарын менежер Дэжтмаа манаас төлөвлөсөн байна. Танд орой мэдээлэлшүүлээ. За баярлалаа орой мэд. Тэгэхээр хоёулаа ярилцлага медиа бас төвлөг маань байгуулагдаад үйл ажиллагаагаа явуулаад 1 жилийн хугацаа болж байна тийм. 1 жилийн хугацаанд ямар шоу үйлчлэгийг үзүүлээд байна. Хичнээн медиа бас төвлөгээр үйлчлүүлээд байна. Энэ талаар ярьцгаая. За манай эмнэлэг байгуулагдаад үйл ажиллагаа явуулаад 1 жилийн хугацаа өнгөрсөн байна. За нодлон 5 сарын 7-нд үйл ажиллагаа эхэлжсэн. За ер нь манай эмнэлгийн зорилго бол Орхон аймгийн болон төвийнхээ бүсийн иргэдэд 3 дахь шатлалын тусламж үйлчлэгийг үзүүлэх зорилготой ажиллаж байгаа. За энэ хүрээндээ бол бүх дэвшилтэд онцлогооны тоног төхөөрөмжүүдээр онцлогоо эмчлэгийг үзүүлж байна. За энэ хугацаанд бол давхарцсан тоогоор нийт 29810 хүнд
бол тусламж үйлчлэгээ үзүүлсэн байгаа. За тэгээд зөвхөн тусламж үйлчлэгээ үзүүлэхээс гадна манайх бас нийгмийн эрүүл мэндийн чиглэл рүүгээ чиглэсэн нэлээд хэдэн арга хэмжээний зохион байгуулсан байдаг. За 2016 онд ер нь одоо иргэдэд чиглэсэн өдөрлөг аянуудыг одоо нийт 18 удаа зохион байгуулсан. За ер нь бас эмч эмнэлгийн мэргэжлүүдэд зориулсан одоо арга зүйн чиглэлээр одоо хангаан бүсийн сургалтуудыг 4 удаа зохион байгуулсан ийм амжилттай ажилласан байгаа. За энэ жилдээ ч гэсэн одоогийн байдлаар 4 аян за 1 бүсийн сургалт 1 чуулга уулзалтыг бас амжилттай зохион байгуулалт ажиллаж байгаа. Тэгэхээр нэр бас төвөнд маань хэвтийн хэмжүүлэх тал дээр ямар бодлого барьж ажиллаж байна. Одоо мис заслын засаг бол нэг ортой цөөн ортойгоор үйл ажиллагаа явуулж байгаа. За манайх ер нь 17-оос 20 оны хооронд бол 180-200 ортой хэвтийн хэмжлэг засаг эмнэлгийг бол барина гэсэн төлөвлөгөө байгаа, мастер төлөвлөгөө. Гэхдээ манайх тусламж үйлчлэг үзүүлээд явж байгаа энэ хугацаанд нөгөө иргэд онцлуулахаас гадна одоо эмчилгээ гэдэг тал руугаа одоо нэг иж бүр үйлчлэг авмаар байна гэдэг санал тавьсан. За энэний дагуу 16 оны 10 сараас эхлэн манайх хэвтийн хэмжлэг тас гэдэг ингээд нээгээд ажиллаж байгаа. Энэ маань одоогоор 30 ортой. 30 ордоо ер нь мэслийн гэхэд 2-оор за дотрийн 8-оор мэдрэлийн 2-оор чих хамар хоолой 1-оор жишээ дотор тийм хуваарлт хийгдсэн одоо үйл ажиллагаа явуулдаг. Өнөөдрийн байдлаар он гарснаас хойш нэг 97 бараг 100 хүн үйлчлүүлсэн байна. Тэгэхээр үйл ажиллагааны чанарын хувьд дээр өөрөөс чанарын менежер гэдэг юм тийм үйл ажиллагааны чанарын хувьд дээр одоо ямар багаж тоног төхөөрөмжтэй ч юм уу тийм ээ одоо бодис дээр одоо шинжилгээ авч явуулж байна. Тэгээд ер нь одоо бас иргэдэд үйлчлж байгаа үйлчлэгийн чанарын хувьд. За чанарын албаны нэг гол ажил маань бол ер нь тусламж үйлчлэгээ маань хэр зөв хугацаанд хэр зөв хүрч байна гэдгийг л үнэлэх гол зорилготой ажил. Ер нь манай эмнэлэг өөрсдөө одоо чанарын үндсэн үзүүлэлт гэдэг нэг үзүүлэлтийг бол гаргадаг. Ерөнхийдөө бүх эрүүл мэндийн байгууллага гаргадаг л да. Тэгээ манайх бол 23 үзүүлэлт гаргасан байгаа. Тэгэхээр энэ маань одоо нөгөө өмнөх улирлаар гараад өмнөх улирлаар одоо яаж дэвшилж гинэ гэдэг дээр бид нар одоо дүгнэлтээ хийгээд явдаг. За эндээсээ жишээ яг ер нь хамгийн ойр жишээ гэх юм бол бид нар чанарын үзүүлэлтээсээ эртэлрүүлэг гэдгийг онцолж болж байна. Тэгээд одоо ер нь Орхон аймгийн хэмжээнд хийгддэггүй одоо ямар ажилбарууд байна вэ гэдгээр чанарын үзүүлэлтээ зөвхөн тайлбарлавал гэж бодож байна. Ер нь бол үйл ажиллагаа явуулснаас хойш манайх одоо 107 хавдар илрүүлсэн байна. За энэ 107 хавдрыг чинь 50% нь бол эрт илэрж байгаа. 1-2 дугаар шатндаа илэрж байгаа гэсэн үг тийм. Тэгэхээр эн чинь нөгөө эмчилгээ бол нөгөө бүрэн төгс эмчилгээ одоо болоод нэг аймнаас урцсан заалтууд энэ төдий чинээгээр уртсаж байна. За дараагийн нэг ажлууд үйл манайх нөгөө тасэ гээд элэгний одоо хавдартай хүмүүс байдаг. Хавдрын суцыг бүглэх эмчилгээнүүдэг 16 оноос хийгээд эхэлсэн энэ ажил. Одоогийн байдлаар бол 11 хүнд амжилттай наглаа ажиллабарыг бол хийгээд байгаа. Ер нь ажиллабарыг манайх хавдар судлалын үндэсний төвийн интервеншнл эмч нартай хамтраад хийдэг байгаа. За 17 оноос манайх өөрсдөө бие дааж нэг амжилттай ажиллабар хийсэн байгаа. Энэ бол нөгөө цөс нойролцохоос үг сэтгүүртэх ажиллабар гэдэг. Одоо ERCP ажиллабар гэж нэрлэдэг. За энэ маань болохоор хотод бол бас төдийлөн тэр олон эмнэлгүүд хийгддэггүй 1-2 эмнэлэгт хийгддэг ажиллабар байгаа. Манай гастроэнтерологийн тасгийн багаараа мэслийн тасаг мэдээг хүчилтэн засгийн ингээд багаараа хамтраад хийсэн маш амжилттай бас ажиллабар байгаа. Энэ маань болохоор нөгөө цөсний дотор одоо чулуу байлгах хэд манай чулууд авдаг штэ. Энэ бол зүгээр дотор сэтгүүрдээд чулууг нь аваад өөрөөр хэлбэл цөсийг одоо хിവэр нь үлдээж яах гэсэн ажиллабар байгаа. За үнэтэй дагалдаад одоо ходоод хоол сурвалжсамаас цус алдалт бас их байна манай дээр тий. Энэ болохоор одоо өвчих хожуу онцлогдож байгаатай холбоотой гарч байгаа хүндрэл. Энэ одоо хугацаанд бол манайх нэг 32 хүнд ийм цус тогтоох ажиллабар хийсэн байна. Тэгээ тэр хэмжээгээр бас хүний одоо амьдралын чанар уртсаж байна. Одоо нас баралт буурж байна. За нөгөө талаасаа бол цус сүмтэйгтүүний хэрэглээ багасж байна гэх мэт зөндөө онцлогуд бол байна. За саяны дээр цусны хагалгаа гэх ингээд Монголчууд цусны чулуутай. Энэ одоо ихэнх одоо иргэд маань цусны чулуутай болсон. Энэ цусны чулууг одоо цусыг авахгүйгээр цусыг чулууг сэтгүүрдэж авахаар ийм одоо мессежбрийг одоо анхудаага хийгээд төлөвлөсөн байгаа юм тийм. Ер нь хийгээд эхэлсэн байна. Тий 2 удаа хийцэн байна. Одоо төлбөрийн хувьд одоо ямар төлбөртэй байна? Энэ тантад одоо ямар шинжилгээ өгөж хаана хандаж болох вэ? За ер нь бол одоо манайх чинь нөгөө шинэ дэвшилтэт технологи аргач
мэдсэл нь бас арай өөр юм те. Одоо хагалгааны гэхэд дурангийн манай мэдсэл дээр бол дандаа дурангийн хагалгаанууд орж ийн л та. Тэрнтэйгээ холбоотой одоо нээлттэй мэдсэлтэй харьцуулах бол өөртөө бол өндөр. Тэр нь бол нэгдүгээр тэр тоног төхөөрөмжийн одоо чанараас шалтгаалж байна. За тэр хугацаанд бол нэг удаагийн маш өндөр өртөгтэй нарийн ажилбартай их багаж хэрэгцүүдийг ашиглаж байна. За мэдээж эмчнэрийн ур чадвар бас энэ дээр бол орно тий. Энтэй холбоотой бол төлбөр бол харьцангуй өндөр байгаа. Гэхдээ манайх одоо энэ ондоо ер нь магадлал итгэмжлэлд орно гэсэн зорилготой ажиллаж байгаа. Хэрвээ тэгэх юм бол одоо өндөр өртөгтэй технологиудын онцлог эмчилгээний бол үн бол даатгалаас өнгөрөх юм бол иргэдэд илүү одоо бага санхүүгийн дарамт бол бага байх хаа. Тэгэхээр Японы менежмент тим медиа бас тийм ханасаа одоо тэгж байгуулагдсан одоо ч тийм үйл ажиллагаагаа явуулж байгаа. Тэгэхээр чанарын тал дээр Японы одоо эмнэлгүүдийн ямар одоо сайн туршлагыг авчирч хэрэгжүүлж байна. Юуг нь одоо бас хэрэгжүүлэхээр төлөвлөж байна. За ер нь чанар гэдэг маань бол тухайн хүн эмнэлэгт орж ирээд гаран гартал тэр хугацаанд явж байгаа сэтгэл ханамжийг илэрхийлнэ. Тэгэхээр манайх бол одоо нэлээд ихэнх иргэд маань мэддэг болсон ухтах үйлчлэгээс эхэлж байгаа. За ухтах үйлчлэг гэдэг маань давхар болгоод бид нар бас нэмэлт төр хөтчүүд сувилагч нар бүр байлгадаг. За тэд нар маань болохоор одоо нөгөө иргэд маань хаана ямар тусны үйлчлэг авах мэдэхгүй байгаа тохиолдолд чиглүүлнэ. За дараагийнх нь бол нөгөө мэдээлэл маань ээж бүр мэдээллийн сүлжээтэй шүү дээ манайх 8 чиглэлийн мэдээллийн сүлжээтэй. Тэгэхээр нөгөө хүмүүс маань одоо эмчилгээгээ бичүүлж аваад гарлаа гэхэд онцлогоо хийлгээд ингээ гарлаа гэхэд хайчиж болно тий. Тэгэх бол нөгөө манайх чинь зураг хадгалах архивын сүлжээндээ байж байгаа. За энэнгээрээ нөгөө дахиад шинжилгээгээ дахин одоо харах боломжтой болно. За нөгөө хяналтанд үзүүлдэг хүмүүс маань бол одоо 1 жилийн дараа 3 сар ерөнхийдөө хяналтыг үзэх хугацаа өөрөлдөө 1 сард 3 сард 6 сард гэмтэр. Тэгэх юм бол нөгөө эмчтэр маань мэдээлэл найжамч өмнөхөдтэйгээ харьцуулаад таарна. Энд чинь бас их бодит одоо тэр үйл өвчнөхийн явцыг бол бодитоор үнэлэх боломжтой болж байна гэсэн үг. Японы эрүүл мэндийн байгууллагуудыг хэрэглэгддэг одоо аюулгүй ажиллагааны зааварчилгаа гэж нэг том одоо бүр аргачлал байна. Тэрийг манайхан орчуулад 17 оны ихээр орчуулж яг иж бүрэн дуусгасан. За үйл ажиллагаанд нэвтрүүлээд явж байна. Тэнд бол одоо яг Японы эмнэлгүүдэд ямар туслан үйлчлэгнэр ямар асуудлууд тулгардیں۔ Тэрийг яаж давдیں гэдэг бүр иж бүрэн одоо тохиолдлуудтайгаа кейстэйг юмнууд байна л да. Тэрийг нэвтрүүлж байгаа. За тэгээд дээр нь манайх чинь нөгөө эрсдлийн багийн үйл ажиллагаа гэдэг зүйл нэлээд тогтмолцсон. Тэгэхээр эн чинь нөгөө манайд тусламж үйлчлэгнэр ямар одоо алдаж өсч болох уу? Яаж сэргүүлэх үү гэдгээрээ одоо төлөлтүүдээ хийгээд явах. Явдаг юм баг байна. Тэр медиа бас төвлөг маань түрүүч таас ялцанд хурдсан байгаа. Олон одоо бас сургалтуудыг олон одоо нийгэм чиглэс үйл ажиллагаанд явуулдаг. Яг одоо медиа бас төвлөг дээр яг ямар сургалтууд явагдаж байна? Нийгэмлүү чиглэсэн ямар үйл ажиллагаанууд явуулахыг төлөвлөж байна? За эмнэлэг дээр бол байнга явагддаг нэг сургалт бол одоо чихрийн шижийн өвчтөй хүмүүс зориулсан чихрийн шижингийн сургууль гэдэг ийм сургалт явагдаж байна. За сар болгоо явдаг. За тэгээд сургалт яваад тэр хугацаанд чихрийн шиж өвчнөөс одоо яаж үрдсэн сэргийлэх үү? За нэгэнт өвдсөн бол одоо ямар дэглэм байрах уу те? Одоо тэгээд ингээд иж бүрэн ийм мэдээллүүд өгдөг ийм бол сургалт байнга явагдаж байгаа. За өнгөрсөн 7 хоногт дотоод шүүрлийн эмгэгний орчин үеийн чиг хандлага гэсэн улсын тийм хэмжээний чуулга уулзалт болсон. За манайхаас санаачсан анагаах шинжилгээний үндэсний их сургуулийн эрдэмтэн багш нар за энэ чиглэлээр ажилладаг эмч нартай хамтарсан юм нэг чуулга уулзалт болсон байгаа. За ажлын эсрэг хамтаа гэдэг аян маань одоо 5 сарын 1 хүртэл явагдаж байна. За яг өнөөдөр бас дархлаажуулалт аян маань одоо хаалтаа хийж байна. 3 хоног хугацаатай ингээд ажилласан аян байна. Тэгэнтэй холбоотой манай ч бас элэгний вирусгүй эрдэнэ тот аян гэдэг өрнүүлдэг те. Энтэй холбоотой бол вирусээс одоо сэргийлэх сургалтууд вирусын өвчлөө одоо вирусын өвчлөлийн элэгний өвчний талаар сургалтууд маань одоо бүх ингээд аймгийнхаа байгууллагуудаар ингээд аялаад сургалтууд явуулж байгаа. За тэрнээс гадна эрдэнтийн эмч нар гэдээ бас төрийн бас байгууллагатай манайх дотор 2 төрийн бас байгууллагатай. За эрдэнтийн эмч нар төрийн бас байгууллага маань одоо яг энэ 16-аас 17 он туршилтын журмаар Баян өндөр хөтөлбөр сургуулийн ханд одоо хичээл зааж байгаа. Эмч нар маань зааж байгаа. Энэ бас сургалт маань үргэлжлэл явагдаж байна. За саяхан одоо манай Орхон аймагт мэрэгжлийн тэргийн газрын баг групп шалгалт ирж нэлээд одоо бас шалгалт үзлэгүүдийг хийгдлээ. Энэ шалгалтанд одоо медиа бас төвлөг маань хэр үнэлэгдэв, хэр шалгагдав.
Мэдээж шинэ дотн байгуулагдаад 1 жил болж байгаа хэдий ч гэсэн тийм ээ. Барилга байгууламжийн хувьд бол гайгүй баг. Үйлчлэгээний хувьд ч тийм үү тийм ээ. Доторгодоо бас хүн төрж байгаа тэр зүйлүүдийн тал дээр ямар үнэлгээ өгдөг. За баярлалаа. За мэрэгжлийн альт ерхий газрын шалгалт манай Орхон аймагт ирээд явсан. За манайхаа бас яг тэр шалгалтанд нь бол одоо бас хамрагдаад үнэлүүлсэн, амжилттай үнэлүүлсэн байгаа. За мэрэгжлийн альтын ерхий газрын шалгалт маань ерөнхийдөө манай дээр бол 4 чиглэлээр орж ирсэн байгаа. Нэгдүгээрт нь тусламж үйлчлэгээний чанарыг үнэлэх. За дараагийнх нь халдварын сэргийлтийн хяналтын чиглэлийн үйл ажиллагааг үнэлэх. За эмзэн тусламж үйлчлэгээг үнэлэх. За нөгөө тоног төхөөрөмжийн аюулгүй байдал хүчин чадлын үзүүлэлтийг үнэлэх 4 чиглэлээр орж ирсэн байгаа. За манайх бол дөрвөлөө баг эрсдэлтэй гэдэг бол үнэлгээ. Энэ бол маш сайн үнэлгээ. Баг эрсдэлтэй үнэлгээг авсан байгаа. Тэр тоног төхөөрөмжийн үнэлгээ гэж ярьлаа тийм. Тэгэхээр Мэдээллийн төлөвлөг маань тоног төхөөрөмжүүдийн хувьд дээр ямар тоног төхөөрөмжүүд хэрэглэгдэж байна? Ер нь одоо сүүлийн үеийн багц тоног төхөөрөмжүүдийг хэрэглэж байгаа мэдээж. Тийм. За манай хэрэглэж байгаа тоног төхөөрөмж бүгдээрээ Японы одоо энэ тоног төхөөрөмжүүд байгаа. За тоног төхөөрөмжийн хэрэглээ аюулгүй байдал дээр зүгээр нэг тоног төхөөрөмж авчираад хэрэглэх биш те. Тэрнийхээ аюулгүй байдлыг байнга хийж явах хэрэгтэй. За урсгал засварыг байнга хийж явах хэрэгтэй. Хэдийгээр 1-2 жил ажиллаж байгаа шинэ аппаратууд ч гэсэн нэг бол одоо ингээд байнга хэрэглэсэн цагаас ахвал урсгал засваруудад хийж явах хэрэгтэй юм байна. За энэ чиглэлээр бол манайх бас одоо тэр нийлүүлж байгаа 2 компанитай гэрээтэй инженерүүд нь одоо байнга удирдах биккума бүр товлсон хугацаатаагаар байнга ирж хяналт үнэлгээгээ хийж явдаг. Энэ зүйн талаар үзэгчтэй бас энэ зүйн зөвлөгөө өгөө тийм ээ. Бас дээр нь одоо энэ зүйн одоо талын одоо чиглэлээр шалгалт хийгдлээ гэсэн шүү дээ. Тэгэхээр одоо яг энэ зүйн талаар бас ямар ажлууд хийгээд байна? За эмзүү гэхлээр одоо манайхан бол зүгээр нэг эм олгодог газар гэж хардаг тий. Гэтэл тэр маань өөрөө одоо ажиллах стандарттай, тэнд ажиллах ямар хүмүүс ажиллах бүтцийн стандарттай, ямар чиглэлээр ажиллах гэдэг иж бүрийн стандарттай. За тэрний дага үйл ажиллагаа нэвтрүүлэх хаад 2-3 стандартыг мөрдөж ажиллаж л одоо иргэдэд тэр эм олгох тэр үйлчлэгийг хүргэж байна л да. За манайх ч бас одоо ер нь нэг иргэдтэй болохоор хамгийн чанартай одоо гайш нөлөө багтай ийм имээр үйлчлэх зорилго тавиад ажиллаж байдаг. Тэгээ танаас олгож байгаа энэ имийн тал дээр одоо бас иргэд маань, хүмүүстүүд маань хөнгөлөлтөө үнээр авах тийм боломж болцоо байдаг юм болов. Магадлал тэмдэглэгдээгүй учраас энэ бол үнний хөнгөлөлт байхгүй ч тийм үү. За. Эмзэн тусламж үйлчлэл маань өөрөө бол яг магадлал итгэмжлэх үйл ажиллагаатай холбоогүй. Эмзэн одоо хөнгөлөлтийн нийгэм даатгалаа сангаас хөнгөлөлттэй үнээр үйлчлдэг эмийн сангууд гэж байдаг тийм ээ. Тэрэнд маань өөрсдөд нь бас нөгөө шаардлага байдаг. За үйл ажиллагаа явуулснаас хойш хэдэн жил болно. Тэ. Тэгээд одоо бас сонгон шалгуултанд орж иж энэ эрх нь бас үүсдэг. Одоогор бол манайх бас цаг хугацааны үед арай болоогүй байна л да. Ороогүй байна. За баярлалаа. Тэгээ бидний урилгыг бүлээн авч хүрэлцээрж өнөөдөр Мэдээллийн төлөвлөгийн чанарын талаар, за үйлчлэгээ үзүүлж байгаа тэр үйлчлэгийн талаар сонсогчдод үзэгчдээ бас тодорхой мэдээлэл өгсөн танд баярлалаа. Тэгээд Мэдээллийн төлөвлөгийг байгуулсны 1 жилийн баярын мэндийг бас үзэгчдээ хүмүүс өргөн дэвшүүлээ. Та бүхэнд ажлын амжилт хүсье. За баярлалаа. Та бүхэнд. За баярлалаа гэх хүнд үзэгчдээ. Эдгээр мэдээллийн энэ өдрийн зочны ярилцлагын цаг маань дээрээ өндөрлөж байна. Удаагийн зочноор Мэдээллийн төлөвлөгийн чанарын менежер дижитал оролцлоо. Бэлгэн таамтас үзэгчдээ баярлалаа. Мэдээллийн төлбөр өргөжлөж байна. Зочин сэтгүүлч хоёртаа баярлалаа. Одоо та хүргэлүүлэн улс орон болон дэлхийд дахин дөрөнсөн онцлог үйл явдлын талаарх мэдээллийг цахим утаснаас бэлтгэснийг хүлээн авна. Барилга материалын дотоодын зах зээлд 700 гаруй үйлдвэр үйл ажиллагаагаа явуулж байна. Нийгийнх нь 80 орчим төгрөгөөр хэмжигдэж байгаа барилга материалын дотоодын зах зээл одоогийн байдлаар 11 төрлийн 700 гаруй үйлдвэр үйл ажиллагаагаа явуулж байна. Барилга материал үйлдвэрлэгчдийн холбооны мэдээснээр сүүлийн 5 жилд тус салбарт хөрөнгө оруулалтын хэмжээ нэмэгдснээр 350 гаруй жижиг дунд үйлдвэрүүд ашиглалтанд орсон байна. Улмаар дотоодын үйлдвэрлэлийн хүчин чадал 2.5 дахин нэмэгдсэн байна. Ингэснээр орон сууцны барилгад өргөнөөр хэрэглэгддэг 40 гаруй нэр төрлийн материалын 70%
хувийг дотооддоо үйлдвэрлэх боломжтой болж байгаа юм. Ялангуяа цемент, шохоо, хөнгө, бетон зэрэг гол нэр төрлийн бүтээгдэхүүний дотоодын үйлдвэрлэл сүүлийн жилүүдэд огсон нэмэгдэж байгаа юм. Тухайлбал цементийн үйлдвэрлэл сүүлийн 6 жилд 6 дахин нэмэгдсэн байна. Манай улсад бүртгэлтэй 4722 нэрийн юм байна. Монгол улсад худалдаалагдж байгаа эмийн түүхийд биологийн идэвхтэй бүтээгдэхүүн эмийн бүртгэл бүртгэгдсэн байх ёстой бөгөөд эм бүртгэх үйл ажиллагаа 1994 оноос эхэлж одоогоор 4722 гаруй нэрийн эм бүртгэгдээд байна. Эмийг бүртгүүлэхдээ зохицурмын дагуу эмийн бүртгэлийн бичиг баримтуудыг бүрдүүлж хүний эмийн зөвлөлийн хурлаар хэлцүүл шийдвэрлүүлсний дараа эмийн бүртгэлийн гэрчлэгээ олгох цахим мэдээний сан буюу licensed програмд бүртгэгдэг байна. Эмийн бүртгэлийг цахимжуулах ажил 2006 оноос эхэлсэн бөгөөд шинжилэн сайжруулах ажил нь 2015 оноос үе шатаагаар хийгдэж байна. Licensed програм шинжлэгдснээр эмийн түүхийд биологийн идэвхтэй бүтээгдэхүүн онцлогын бүртгэлийн үйл ажиллагаа боловсронгуйлж бүртгэлийн явцыг хянах боломжтой болсон ба биологийн идэвхтэй бүтээгдэхүүн онцлогын бүртгэлийн мэдээний сан шинээр бий болох юм байна. Замд харахтаа дулаан хувцас шатхууны нөөцтэй байхыг анхаарууллаа. Энэ сарын эхний хагасын дунд үеэр ихэнх нутгаараа салхи 18 м/сек, зарим үед 24 м/сек хүртэл шир үсч, цасан болон шорон шуурга шуурч сэрүүсэн. Манай орны гол мөрдийн хаврын шар усны үерийн оргил үе, гол төлөв 5 дугаар сарын их ба дунд үеэр ажиглагддаг. Энэ жил ихэнх гол мөрдийн усны төвшин тухайн сарын олон жилийн дунджаас бага ба түүний орчин байх төлөвтэй байна. Харин 5 дугаар сарын дунд үеэр зарим томоохон голын усны төвшин өмнөх өдрийнхөөс 5-аас 20 см нэмэгдэх төлөвтэй байна. Иймд иргэд тээвэрч та бүхэн эвдэр нурсан замгүйр болон гол нуурын мөс цөмөрөх магадлалтай байгаа тул автозам замны байгууламжийг техникийн нөхцөл шаардлагын дагуу ашиглах, гүүрээр түүний тооцоод даацад тохирсон жинтэй тээврийн хэрэгслээр тээвэрлэлт гүйцэтгэх, тээврийн хэрэгслийн даац, суудлын тоог хэтрүүлэхгүй, хөлгөөний аюул байдлыг хангах, хүчтэй салхи шуурхны үед замд гарахгүй. Зайлшгүй шаардлагатай тохиолдолд холойрын замд гарахдаа тээврийн хэрэгслийн бүрэн бүтээн байдлыг хангаж бензин шатхууны нөөцтэй дулаан хувцасд зорчихыг анхааруулж байна. Овс нуурын цөн төрж өнгөрсөн оройн шуурганаар овс нуурын цөн төрсөн байна. Дэлхийн өв болох хаврын урь орж том голын мөс хэсгэд тохиолдог энэхүү байхлыг ховор үзэгдлийг зорж ожиж үзхийг хүсдэг олон жуулчид байдаг. Цөн төрөх гэдэг нь гол мөрөн болон нуурын мөсөн бүрхүүл хайлах үед маш их хэмжээний мөс бөөн бөөнөр урсгахыг хэлдэг. Жилбэрийн 4-р сарын ихээр хан хинтэд нутагт орсох онон мөрөн яг ингэж мөсөн бүрхүүлээсээ салдаг байна. Нэмж хэлэхэд цөн төрөх үе нь Монголд ховорхон бөгөөд томоохон голуудад тохиолдог үзэгдэл юм байна. Facebook хэрэглэгчдийн тоо 2 тэрбум дөхөж байна. Нийгмийн сүлжээгээ дэлхийн нийтийн хэрэглээ болгож зар сурталчилгааны орлого нь тэнгэр тулгуусан Facebook компанийн хувьд 2017 он тун амжилттай жил болж байна. Өнөөдөр дэлхийд даяар олон сая хэрэглэгч Facebook-ыг идэвхтэй ашигласан хэвээр байна. Компани 2017 оны эхний улирлын тайлан мэдээ гарсан байна. Тайлан дурснаар 3 дугаар сарын 31-ний байдлаар сарын идэвхтэй хэрэглэгчийн тоо нь 194 тэрбум төрж өнгөрсөн оны мөнгөөс 300 саяар өссөн байна. Түүнчлэн өдөр тутам 128 тэрбум хүн Facebook-ын бүтээгдэхүүнийг ашиглаж байгаа гэлээ. Хамгийн дэвшилттэй компани энэ оны эхний 3 сарын орлого 8 тэрбум Америк доллар төрж 2016 оны эхний үеийнхээс 49% өссөн байна. Америк иргэнийг баривчилсан гэдгээ бүгд наримд харталчилсан Солонгос ард улсын эрх баригчид мэдээллээ. Америк нэгдсэн улсын иргэнийг өөрийн улсын нутаг дэвсгэрт баривчилсан гэдгийг бүгд наримд харталчилсан Солонгос ард улсын эрх баригчид мэдээллээ. Солонгосын төв захиргааны мэдээний агентлагийн мэдээлсэнийг үзвэл Америк нэгдсэн улсын иргэн Ким Сандокийг Пхеньяны олон улсын засгийн хөслийн буудал байхад нь баривчилсан байна. Ким Сандокийг баривчилсан шалтгаан нь бүгд наримд харталчилсан Солонгос ард улсын эсрэгчээс дайсган сайжалгаагаа тэрбээр өмнөж мөн сүүлийн үед тус улсад эрэгтэйч явуулж байсантай холбоотой гинэ. Ким Сандок нь Пхеньяны шинжлэх ухааны технологийн их сургууль багшлахаар урьдчилан ирсэн хүн юм байна. Түүнийг баривчилсан болохыг бүгд наримд харталчилсан Солонгос ард улсад Америк нэгдсэн улсын эрх ашигыг төлөөлдөг Шведийн элчин сайдын 4-р сарын 24-нд бэлэгдсэн юм. Харин Өмнөд Солонгосын хэвлэлүүд энэ талаар өнөөдрийн хүртэл ямар нэгэн мэдээлэл цацаагүй. Мэдээллийн хөтөлбөрөөр төгсгөлдөө хотуудын ойрын 3 хоногийн цагаагаар мэдээ арилжааны банкудаас ирүүлсэн баялагчдын ханшийн мэдээллийг хүргэе.
Ирэх үзэгчтэй. Эрдэнэ телевизийн баасан гарагийн орой мэдээллийн хөтөлбөр өндөрлөж байна. Бидэнтэй хамт байсан үзэгч та бүхэндээ баярлалаа. Та бүхэн амралтын өдрүүдэд ая тухтай сайхан өнгөрүүлээрэй. Баяртай үзэгчтэй.